За байнга орооны дарга гишүүдэд их олон хүүхдэд өрх толгоос ажил хэсгээ танилцуулах үгүй эхлээд. За эрхэм байнга орооны дарга байнга орооны гишүүдэд их олон хүүхдэд өрх толгоос эцэг ихэд итгэмж олох тухай хуулийн төслийн танилцуулгыг хийя. За хөдөлмөрийн тухай хуулиар ажил олгогч 0-3 нас хүртэлх хүүхэдтэй их эцгийн хүсэл төр хүүхэд асрах чөлөө олгож ажлын байр хадгалахаар заасан байдаг. Харин хүүхэд асрах хугацаанд ямар нэгэн цалин эсвэл амжиргаагаар дэмжих мөнгөнд тэтгэмж олгодоггүй. За өрхийн амжиргааны төвшинг тодорхойлох судалгааны үр дүнгээс харахад нийт 531 мянган хүүхэдтэй өрх байна. За энэ бол 2013 оны судалгаагаар гарсан дүн байгаа. За нийт өрхийн 38% нь 0-18 насны хүүхэдгүй. Нийт хүүхэдтэй айл өрхийн 72.8% 1-2 хүүхэдтэй байна. Энэ Монгол өрхүүд цөөн хүүхэдтэй байх хандлагатай болж байгааг илэрхийлнэ. За иймд хүн амын өсөх бодлогыг хүн амын цонх үе буюу төрөх насны эмэгтэйчүүдийн тоо хамгийн өндөр байгаа өнөө үед хэрэгжүүлэх олон хүүхэдтэй өрхийн амжиргааг дэмжих зайлшгүй шаардлагатай байна. Цаашид ахуйд насны тоо нэмэгдэж төрөх насны эмэгтэйчүүдийн тоо буурах үед төрөөс төрөлтийг дэмжих бодлого хэрэгжүүлсэн ч тодорхой үр дүнд хүрэхгүй байна. Түүнчлэн Монгол улсад олон хүүхэдтэй өрх толгоос их эцгийн амжиргааг дэмжих тэтгэмж тусламжийн хэмжээ бага, хууль эрх зүйн зохицуулалт хангалтгүй байна. Монгол улсын 0-18 насны хүүхэдтэй өрхийн 16 орчим хувийг өрх толгоосон ганц бие их эцэгтэй айл өрх эзэлж байна. Олон хүүхэдтэй ганц бие их эцгийн хувьд хөдөлмөр эрхлэх боломж хязгаарлагдмал орлогын их усүр багтаа олсон орлого нь өрхийн амжиргаанд төрөлцдөггүй тул хүүхэдтэй эрүүл өсгөн бойжуулах боловсрол эрүүл мэндийн үйлчлэгэнд бүрэн хамруулахад хүндрэлтэй байдаг. Эдгээр хүндрэлээс шалтгаалan хүүхэд хараа хяналтаас гарах хүчирхийлэл дарамтанд өртөх бага наснаас хүнд хүчээр хөдөлмөр эрхлэх зэргээр хүүхдээ ирэх зөрчигдөх тохиолдол гарсаар байна. Эдгээр хүндлэл шаардлага болон засгийн газрын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөнд 3 хүртэлх насны хүүхэдтэй ээжүүдийн нийгмийн баталгааг сайжруулах цалинтай ээж хөтөлбөр, өрх толгоосон их эцэгт нийгмийн хамгааллын хуулийг тус батлан хэрэгжүүлнэ гэж заасныг үндэслэн энэхүү хуулийн төслийг боловсруулж танилцуулж байна. Олон хүүхэдтэй өрх толгоосон эцэг ихэд тэтгэмж олох тухай хуулийн төсөл дараах зохицуултуудыг тусгасан. Үүнд 4 хүртэлх насны ихэр хүүхдэд нэг удаа тэтгэмж олгох. За энэ бол хүүхд тус бүрт сая төгрөгийн тэтгэмж байгаа. Ихэд жирэмсний 5 сартаагаас эхлэн төрөх хүртэлх хугацаанд тэтгэмж олгох. За энэ бол сар бүр 40 мянган төгрөг. 0-3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа ихэд хүүхэд асарсны тэтгэмжийг сар бүр олгох. За энэ сард 50 мянган төгрөг. За 3 болон түүнээс дээш хүүхэд өрх толгоос эцэг ихэд улирал бүр тэтгэмж олгох хөдөлмөрийн өсний доод хэмжээ буюу 240 мянган төгрөгөөр тооцсон байгаа. За нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд өрх толгоосон эцэг ихтэй хүүхдэд дүрмт хувцас сурах бичиг хичээлийн хэрэглэл олгох, өрх толгоосон эцэг эхийг ажил хөдөлмөр эрхлэх боломжийг нэмэгдүүлэх зорилгоор хүүхдийг нь өдрөөр асрах үйлчлэгэнд хамруулах асуудлыг мөн тусгасан. За их олон хүүхэдтэй өрх толгоос эцэг ихэд тэтгэмж олох тухай хуулийг хэрэгжүүлэхэд нийт 72.4 тэрбум төгрөг жилд шаардлагатахаар тооцоо гарсан. За Монгол улсын 2017 оны төсвийн тухай хууль дээрх хөрөнгө тусгатаагүй тул энэ хуулийг 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлэхээр төсөл тусгасан байгаа. Байнга орооны дарга эрхэм гишүүдээ хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж өгнө. Баярлалаа. За хууль санаачлагчаас асуух асуултаа гишүүд байна уу?